ертөнцийн эзэн минь, таньдаа би талархлаа өргөе. Таньдаа би талархъя. Алдар нэрийг тань дуудан байж, агуу гайхамшигыг тань тоочин өгүүлье. ертөнцийн эзэн хэлэхдээ тогтоож товлсон цагтаа би шудраг үнний шүүхээ эхлэн. Газар дэлхий ганхан давилцахад оршин суугчд нь бүгд дагжин. Хөрс дэлхийн суурийг би л хөдөлгөөнгүйгээр барьж байдаг. Ихэмсэг бардам хүмүүс би бүү сайрхацгаа гэж хэлнэ. Хорон муу хүмүүст би бүү бардацгаа гэж хэлнэ. Бүү бардацгаа их цантаа ихэмсэг давлын үгсийг бүү хэлцгээ гэж хэлнэ. Учир нь гэвэл алдар нэр нь зүүн баруун зүгээс юм уу цөл газраас ирдэггүй. Харин хүн төрлөختний дотроос нэгийг нь дээш өргөн нөгөөг нь доош оруулан шүүнд шитгэгч нь ертөнцийн эзэн болоо. Учир нь гэвэл эм тунтай сайтар холсон хөөсөрч буй дарстай аягыг ертөнцийн эзэн гартаа барьж байна. Аягтаа дарсаа ертөнцийн эзэн асгатна. Энэ дэлхийн хорон муу этгээдүүд давхруу шүлдээлгүй уун. Харин би үеийн үед түүний тухай зарлан тунхлана. Яахвын өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзнийг би магтан дуулсаар байна. Хорон муу этгээдүүдийн ихэмсэг бардам зан нууг дагагдах болно. Харин үнэн шударга хүмүүсийн хүч чадал нэмэгдэнэ.